G-Mobile хинтэй аймгийн компаниум гэж төлөөлөн удирдах зөвлөлийн дарга Ташнам хэлсэн үгэндээ тодтгосон юм. За сүүлийн 2 жил тус компани хинтэй аймгийн мэдээлэл харилцаа холбооны салбарт үнэтэй хувь нэмрийг оруулж бүх сумдад 4G сүлжээнд холбож нийт шаардлагатай төрийн байгууллагуудад үнгүй өндөр хурдны интернетийн үйлчилгээг нэвтрүүлж төвийн 4 сургуульд ихтгэлтэй утсыг байршуулсан гэд олон хөрөнгө оруулалтыг хинтэй аймагт хийсэнд удирдлагуудын зүгээс талархаж байгаагаа илэрхийлж байла. Төвийн сэргэлт энэ одоо том бодлогын хүрээнд одоо бас сэдвээр хувийн хвшилж хилээ гэсэн дэмжиж ингэж одоо хамтарч ажиллахын талархалтай байна. За манай G-Mobile бол одоо яалтч байхгүй Монгол улсын анхны одоо орон нутгийн одоо компани гэдгээр их онцлогтой. Тэгээ хинтэй аймгийнхаа одоо удирдлагуудтай орон нутгтайгаа маш олон одоо ажлыг бас хамтар зохион байгуулж байгаа. Сая бид нар одоо хөрөнгө оруулагчдын одоо том чуулган зохион байгууллаа. Энэ чуулган дээр ч гэсэн одоо ил жуулчлалын чиглэлээр ихтгэлтэй бас дурдсан нийт одоо манай 18 сум 5 тосгон бүхэлдээ одоо интернет 4G толбогдсон. Одоо бид нар бага 89 багийг одоо холбох ажил руу орж байгаа. За 70 орчим хувь нь бол одоо холбогдсон. За одоо нэн тэргуунд яг ажил жуулчлалын маршрутын дагуу 7 цагийг одоо холбох ажлыг мөн одоо Ташнам одоо захиралтайгаа хамтарч хийхээр бид одоо төлөвлөж байгаа. Энэ мэтлэгээр орон нутгийн одоо иргэдийн ажлын байртаа болгох өнөөдөр говь компани одоо салбар орж ирж байна. Энд одоо 100 гаруй иргэдийг одоо ажлын байраар хангаж байна. Мөн дээрэс нь одоо G-Mobile-ийн маань энэ одоо дуудлага хүлээн авах төв Улаанбаатар хотод байрладаг байсан бол өнөөдөр Хинтийн аймагт ирж одоо 30-аад иргэдийг одоо ажлын байраа хангах ийм одоо сайхан ажлууд хийж байна. Тийм учраас та бүхэндээ чин сэтгэлийн дахин талархлыг илэрхийлье. Иргэдийн маань ажлын байртаа болгож орон нутгийг одоо хөгжилд тодорхой хэмжээгээр хувь нэмрээ оруулцаад талархал илэрхийлж ажлын өндөр амжилтыг хүсэе. За дуудлага хүлэн авах үйлчлэгийн төвийг анх нээх болсон санаа нь орон нутагт ажлын байрыг нэмэгдүүлж орон зай цаг хугацаанаас үл хамааран хэрэглэгчдэд чанартай үйлчлэгийг орон нутгаас яагаад үзүүлж болохгүй гэсэн санааг өөртлөн төлөөлөн удирдах зөвлөлийн дарга Ташнамын санаачлагаар энэхүү өнөөдөр тус төв нээлтээ хийж үйлчлэгээ үзүүлэхэд бэлэн боллоо. Цаашид G-Mobile Хинтэй аймагт олон бүтээн байгуулалтыг хийхээр төлөвлөж байна гээ. G-Mobile компани өнөөдөр ингээд дуудлага хүлээн авах төвөө ингээд Хинтэй аймаг Чингис хотод нэгээд байна. Тэгээд өнөөдөр байдлаар бид нэр 15 хүнийг ажилд авсан байна. Тэгээд өнөөгөр цусгүй цаашдаа бас нэмж шүү 15 ажилч авна. Тэгээд энд бас цаашдаа зүүн бүсийн борлуулалтыг бас энэчнээс хий гэж бас одоо судалж байгаа. Энд дээр ажиллаж байгаа. Тэгээд ер нь алсдаа 30 хүнийг энд тогтмол цалинжуулахаар одоо ийм сайхан салбар болно, ийм дуудлага хүлээн авах төв нээсэндээ баяртай. Нодлон бол нэг би өөрийн хувьда Хинтийн аймагт 18 сумд 4G сүлжээний нээлт одоо хийж ажилласан байгаа. Тэгээд цахим Хинтийн өрөөнд ор тэгээд 18 сумаар аялаад ажиллаад явж хахад одоо нэг санаа төрсөн. Нэр яагаад манай зөвхөн дуудлагын төв биш зөндөө олон одоо хилц салбарууд те яагаад заавал Улаанбаатар хот байх хэвчтэй. Өнөөдөр чи бүхэн цахим болцсон. Бүхэн интернетээр ажиллаж байна. Интернет сүлжээгээр одоо бүх маа хийж байна. Ялангуяа одоо 2021 онд 22 онд бид нэр корона гэдэг одоо те энэ вирус одоо дэлхийд даяар одоо тархсан. Тэгээд энэ короногоор бид нар ойлгосон. Ерөөсөө интернет сүлжээ байхад бол бид нар ерөөсөө гэрээсээ ажиллаж болдго юм байна. Тэ одоо гэрээсээ сурч болдго юм байна. Тэгээд интернет сүлжээ байхад бол тэгээд өнөөдөр технологи аягүй болон энэ инновацлог санаа технологийн аягүй болон ийм дэвшилтүүд явж байгаа болохоор одоо бүх юмний л одоо менежмент бүх юм ингээ өөрчлөгдөж байна тийм. Тэгээд бид нар G-Mobile болчихсон бас энд одоо бүх юмд нь бас нийцэж тийм нэгдэж одоо ингээд байж байгаа. Тэгээд Хинтэй аймгийн Чингис хотод бүхэл бүтэн G-Mobile-ийн орон даяар одоо тийм дуудлага хүлээн авах төв маань одоо энд ирсэн байгаа гэх баяртай байна. Боо Монгол орны бүх G-Mobile-ийн сүлжээ одоо хэрэглэгч нар одоо тийм ингээд одоо манай дуудлага одоо төв рүү уцдаж одоо яадаг ханддаг байгаа. Тэгэхээр энд дандаа дуудлага ирж байгаа гэсэн үг. Алаг бар сүлжээний төвд байрлах энэхүү төв нь 20 хүнийг ажлын байраар хангаж байна. За нэг сарын хугацаанд эдгээр ажилтнуудыг бэлтгэж дадлагжуулжээ. За бусад дүүрэн холбооны оператууд зөвхөн Улаанбаатар хотод төв офстай байж хэрэглэгчдийнхээ дуудлагыг хүлээн авдаг бол орон нутагт энэ төвийг нээж ажилуулах боломжтой гэдэг G-Mobile анзаарч энэхүү Хинтэй аймагт анхны
дуудлага мэдээллийн төвийг амжилттай нээж байна. Тэгэхээр манай дуудлагын төв маань ерөнхийдөө 21 аймгийн 330 сумыг хамран дуудлага үзүүлэх байгаа. Хүлээ авахулчлагийг бас Ажиума байлгах хамт олон Хинтэй аймагта ажлын байр нэмэгдүүлж байгаадаас баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээд бас энэ хамт олонны нэг хэсэг болсондоо бас их маш их баяртай байна. Тэгээд орон зайг ерөнхийдөө үл хамааран ингээд бид нэр Хинтэй аймагт ажлын байраа нэмэгдүүлээд тэгээд хүмүүстэй үйлчлэг болсондоо маш их баяртай байна. Монгол орны хаанаас ч холбогдсон бид нэр ерөнхийдөө дуудлагыг аваад хариулж өгөх байгаа. Бид нар ерөнхийдөө дадлах цугсаа маань нэг сар байгаа. Тэгэхээр ерөнхийдөө ажилдаа нэлийн дадлахшаад гарт маань ороод ирсэн байгаа. Тийм учраас та бүхэндээ чанартай сайхан үйлчлэгийг үзүүлэх болно. За баярлалаа. Төнгөдөхгүй Хинтэй аймагт Жимо Болийн 5G сүлжээ нэвтрэх бөгөөд мэдээллийн технологитой Хинтэй аймаг хөлнийлүүлэн алхах гарцны хүү нэгдэж байна гээ.